сарын шинийн 2 болчихжээ. За тэгээд нөт Улаанбаатар хотод энэ номыг Монгол улсын нийслэл Улаанбаатар хотын номыг Лүнгийн нөгөө. За энэ ямар очиртэй гэхээр Гомбо Ментүгийн Жүчэр Хорд Рандол нэ гэж Итгэл Ментүг буюу үл хөдлөлийн бурхны зовлонгийн урсгалыг тасрагч өөрийгөө гэтлэг хэмээх оршив. За энэ ном дээр өөрийнх нь энэ гацхин дээр маш их нарийн утга байгаа. Гомбо Ментүг ба гэдэг нь Итгэл Ментүг гэж үл хөдлөлийн бурхан. Жүчэр гэдэг нь болохоор зэрэг зовлонгийн урсгалыг тасрах гэж байгаа. Зовлонгийн урсгал гэдэг нь сансар буюу нирваны сансрын өрөөний зовлонд дахиж хизээж орохгүйгээр тийм гайхамшигтай ном энэ дотор байна гэж. Хордой гэж зовлонгийн орчингоос гитлэн гэж орчингоос гитлээд тэгээд Арамдол гэдэг нь өөрөө өөрийгөө гитлэн гэсэн үг. Та энийг уншсанараа өөрөө өөрийгөө гитлэх нь тийм гайхамшигтай ном баггүй. Уншчихвал байвал тэгээд зовлонгоос гитлээд байна л гэсэн үг. За энэ дээр ингээд уншъя. Намо базар ом базар базар акшо бая намо жаба ментүг бала чансало ганши ментүг бала чансало ганши ментүг бала гомде нисуде на шатан соба чело зо бежу багонде жавсэм сона базар акшо бая намо ялгос ментүг буюу үд хөдлөгч танаа мөргий алин танд ормөргий алин нэгэн бодгол бар ментүг буюу үд хөдлөгч бурхны бисвал бүтэл анхааран авлагыг хийж бүтэйг бол мах арх сонгон сармис тэргүүднийг төвчээр аврал итгэл сүжгийн сэтгэлийг үүсгэрэ гэж. Аарэ нимдо чонон до нинжэ даже догон до тон до нинжэ ранзал бой ланчэн де бэрэнчэн де батма дэбэ дэндэн ду арансон хумтэ брэдула дагне чондо мэнто ба тэнсэ пэндэра рае до лонго чэзэ ратна бра чэгэ дуду чэгэ за юмбэ нимшэ турчэ зэн ананда рае мэдбэр гон тугур дэдэн хунтэн тар апрэйон сууч хорбалан отпрэчэн чэ джанло дэ рэгду сэмжан саэгу татан чэмэн ахи татарам дангэрэгэ шандо лонэдэ намо за та энэ үртэл ингээд уншихад энийг ингээд тайлбарлаж би маш гоён юм. За аа гэд энэ юм бэхэр бурхан бүхний хамгийн анхын гэгэрт ганц үсэг нь аа үсэг байгаа аа гэж хүүхд төрөхтэй аа гэдэг ганцхан аа уяг хэлдэг шүү дээ. Тэрнтэй адилхан бурхны одоо ингэ бичлэхэд аа ус гэж байна. Аа гэж. Аа гэдэг цаана утга нь юм бэ гэхээр хоосон чанарын номын агаар одоо хөх тэнгэр окторгон тэр өөрийнх нь өнгөн өөрийнх нь авьяанд аа ус юм байна. Аа гэж. За тэгээ аа бодохтой болохоор өөрийнх нь зүрхэнд цагаан өнгийн аа усхийг бодно. Аа гэд. Тэр цагаан өнгийн аагаас маш их цагаан өнгийн гэр цацраж байна гэж бодно. Эний цаад утга нь юм бэ гэхээр ирээдүйд анхны багтад яг нас барсны дараа тэр үед маш их цагаан гэрэл оо гигэн гэрэл бурхны гигэн гэрэл үзэгдэн тэр үед энэ аа гэдэг ингээд анханасаа энэ амьд байхдаа дадуулсан юм бол тэр аа гэдэг үсгээ хэлэнгүүт тэр гигэн гэрэлтэй өөрийн зүрхэнд байгаа хүү гигэн гэрэл тэр их гигэн гэрэл болсон огторгод байгаа тэр цагаан гин тэр гигэн гэрэлтэй нэгддэг тийм учраас нь аа гэж уншиж байгаа. За өөрийн ухааныг бурхан мөн гэж таниад сансар болон нирван бүгд хоосон гэж ухаарснаар хамаг амтны нэгөөсөнгөө сэтгэлийг түгэж тэднийг гаслангаас гэтлэхийн тулд хоосон чанар нинжин сэтгэлийн ич чадал хүчээр их занар өргөвсөн эрдний суудал дээр бадамл ухаа цэцэг саран дэвсгэр дээр миний өөрийн сэтгэл гүн хөхөнгийн хум өсөг болж гэрэлтэн цацраад би өөрөө ял төгснөгцөн минтэг буюу үйл хөдлөгч бурхан боллоо. За энэ өгүүлбэр дотор маш нарийн утга байна. Өөрийн сэтгэлийг бурхан мөн гэж тань гэдэг нь одоо өөрийнхөө биеийг шууд мэдтгэв байгуу одоо энэ үйл хөдлөгч хөхөнгийн дүртэй юм бурхан мөн байна гэж бодно. За яаж үүсгэдэг юм бэ гэхээр бид нар өөрсдөө дүр ингээд биеийг ингээд тойлонд харахаар зэрэг тойлонд яг надтай адилхан дүрч тодорно. Түл тэр тойлонд байгаа дүрс би өөрөө мөн үгүй биш. А яг тэрнтэй адилхан тойлонд байгаа дүрс мэдтгэв бурхан юм а гэж бодоод одоо мэдтгэв яг шүү баяа бурхан энэ хөхөнгийн бурхан гэж бодоод энэ бурханаа ингээд шин тойлонд харж байгаа юм шиг ингээд сайн ингээд удаан ажиг цаарна. Ингээд ажиглаа цаараад тахаар энэ бурхан би өөрөө мөн болчихдог байхгүй. Тэгээд энэ бурханаага би мөн байна гэж бодохоор энэ бурхан чинь тойлонд харсан дүрстэй адилхан тойлонд одоо энэ бурхан ингээд харагдаад байгаа энэ дүр чинь эргээд ойхороо би өөрөө мэдтгэв байгаа юм даа. Нагшуу баяа бурхан болчихдог. За энийг элбийн биеийг үүсгэх гэсэн үг. Элбийн биеийг үүсгэх гэж. За ингээд ингэж өөрийнхөө мөн бурхан мөн гэж танаа сансар болон нирван бүгд хоосон гэж ухаарна. Тэгвэл сансар нирван хоёр хоосон гэдэг яаж мэдэх вэ гэхээр бид нар бүх юмс үзэглэн ингээд агшин агшнаар хувираад өөрчлөгдөд байгаа. Залуу хүн хизээ залуугаар үлддэг хөвшин. Хөвшин хүн гэсэндээ явсаар явсаар ирээдүйд мөн хүсээ үзүүл. Хүүхэд гэсэндээ ирээдүйд бурхан болох тэр
хөвчөнд хүүхэд байдаг. Тэрнтэй адилхан хөвчөнд залуу бүх хүмүүс бурхан болох тэр авьяас бүгд байгаа. Тийм учраас бурхан яаж үүсдэг юм бэ гэхээр хоосон чанар, нэгүс сүнгүй сэтгэл хоёроос бий болно гэж. Бидний гаслангаас гэтлэхийн тулд хоосон чанар, нэг сэтгэлийн энэ чадал хүчээр за тэгвэл одоо хэнийг гаслан гэтлэх гэдэг нь их усан хамаг амтэн бүгдийг би зовлонгоос гэтлэхийн тулд би өөрөө мент бурхан боллоо гэж бодоод тэгээд их цаанаар өргөгдсөн эрдний суудлыг одоо яг энэ бурханаа ингээд бүтээж байгаа. Энэ бурхан бол энэний даваатал эрдний суудлаа тэрний дэдл талдаа 2 цаан гэж нийт 8 цаанаар өргөгдсөн байдаг. Яг энэ дээр цаанууд нь алга байна. Өөр ном дээр бий л дээ. За ингээд цаанаар өргөгдсөн ийм эрдний суудлууд дээр би өөрөө ментуга буюу агшо буюу бурхан болоод за тэгээд эртний судлын бадамлын ухаа цэцэг сарын дэвсгэр дээр миний өөрийн сэтгэл гүн хөхөн юм. За энэ бадамлын ухаа цэцгийг бодно. Энэ юу юм бэ? Нэг үсгэн гүсгэл. Эний дээр нар сарын дэвсгэр гэж байгаа. Нарын дэвсгэр нь улаан, сарын дэвсгэр нь цагаан. Эний цаад утга нь юм бэ гэхэд бид нар хүн үүсгэдэй болохоор зэрэг эцэг их хоёроос үүснэ. Эцэг хоёр нь юунаас бий болж юм хэрэг хүнийг бий болгохдоо эцгийн цагаан тусал эхийн улаан цус хоёроос бий болж. За зөвхөн эхийн улаан цусыг нь болохоор улаан гин тэр сарын нарын дэвсгэр. А эцгийн цагаан туслын болохоор одоо цагаан өнгөтэй сарын дэвсгэр болгож бэлтгээд тэгээ хөхөнгийн хум өсөх болно. Хум өсөх нь цүнс байхгүй сүнс. Тэн дээр цүнс бий болж ийж хүм одоо бий болж төрдөг гэж байна. Ингээд нар сарын дэвсгэртэй. За тэгвэл тэр хум өсөхтэй айлах энэ дээр хум өсөхний өөрө гинт хүн хувраад агшо боёо юу мэдтг бурхан боллоо гэж бодох юм шиг. Тэгж бэлтгэх юм. За ингээ өөрөө сэтгэл гүн хөнгийн хум өсөв болоод гэрэлтэн засраад би өөрөө ял төгснөгцсөн ментуг буюу үлдэлтгч бурхан боллоо гэж бодно. Маш их үлсэглэнтэй тэр бурхан байна. Залуухан 16 настай залуухан тийм сайхан эдэр залуугийн цогийг бадруулсан тийм эрэгтэй дүртэй. За бендрийн эрдний гүн хөнгөтлөгчтэй чамин эрдэнсээр бүтсэн олон чимэглэлтэй төгс шаргалтай бурхан чимэглэл бүхнэр овоо чимэглэлтэй миний баруун мотор шулмын номд руу мотрыг зохиосон гэж өгдөө энэ баруун гараа доош нь ингээд тагцсан байна баруун гараа. За зүүн мотор нь болохоор тэг шагуулсан бистгэлийн мотролхтой очрыг босоо барьснаар оршиг болов сэтгэл дотор өөрийн талаас бүтсэн зүйлийг хоосон чанарыг бистгэнэ гэж. За ингэ сэтгэл дотор бол өөрөө юу ч байхгүй хоосон чанартай би өөрөө ч гэсэн мэд бурхан болчлаа гэж бодтой бадна. Тэгээ тэр үед ингээд зүүн мотороо ингээд тэг шагуулсан яг хүүснийг яг доор ингэж барьлуулаад тэгээ энэ дээдл нь очр байна гэж бодно юм. Алтан өнгийн очр ингээд очрыг ингээд барьсан байгаа гэж бодож ингэж бичлээ. Эний цаад утхны юм бэхээр би одоо хийж байгаа ямар ч тохиолдолд миний би сэтгэл хоёр хөдлөхгүй гэж байгаа байхгүй хөдлөхгүй. Сайн чимийг хараад нэг баярлаад авахгүй муу юмыг үзлээ харлаа гэхэд цаваад гониглаад авахгүйгээр яг юм боллоо гэсэн. Тэг ингэж боллоо. За ингэж мэдээ бурхан болчихлоо гэж өөрөө ингэж бодоод. За тэгээд тэрний дараад нь одоо энийг зүрхний хот мандал цагаан өнгөтэй сарын дэвсгэрлээд гүн хөнгийн хум усыг түүнийг тойрон ментг буюу үйлдэлтгч бурхны зүрхэн тарины эрх нар зүгэргэлдэн тэдгээр олон тарины үсгнээс салшгүй гэрэл солонгорон засраад ял төгс нөгсөн ялгуусан бурхан бүгдийг дахиад тэдгээр бурхтын их хадцдаг бүхэн эргээд өөр чингэлээ. За энэ одоо үгийн утга бол маш нарийн. За одоо ингээд нөгөө хум усгийн ингээд зүрхэн дэ үсгэсэн ментг бурхан тийм ээ. Тэгээ хум усгийгээ тойроод одоо ментг бурхны тарины ингээд хүлчиг эргэлдэнэ гэж бодоо. Нүрс машины одоо мотор сизжин гэж эргэж ирэх гэж бод. Тэгээд одоо окторгуугаар дүүрэн дээр мэнтг бурхны тарин ингээд уншигдаад тэр үед болохоор тэр окторгуугаар цацралсан байгаа мэнтг бурхны таринтай адилхан таван өнгийн солонгон гэрэл цацраад улаан шар ногоон хөх цагаан гэсэн юм өнгөөр дахиад цацраад тэр цацралсан өнгөнүүд нь явсараа бурхны оронд хүрчихэж байгаа. Бурхны оронд хөрөнгөөр бурхны орноос маш их болон бурхтын тэр ажилтэд хүч гүйсэн төв юмдан бэрлээ гэж Бурхны лагшин, зарилэг, таалал, эрдэм үүс бүгдийн тэр их хүчийг өөртөө шингээгээр буцаад авч яана гэж бодно. За тэгж бодож бяцлахад энэ тарныг болсон. За одоо энэ тарын чи одоо аялуу талаар нь шүүд. За тэгээд ингээд өөр шингэж байгаа юм тэр бол. За тэгээд дахин надаас гэрэл цацраад эхлээ бурхтаас хүч авчиж байгаа байхгүй. Бурхны орноос олон бурхтуудаас тэгэнгүүт би өөрөө хүчтэй болно улам ш. Тэгэнгүүт дахин надаас гэрэл цацраад 6 зүйлийн хамаг амтан бүгд бурхны лагшинтай болоод Тэдгээрийн дуу авья гисхэн төрөөнүгийн тарны дуу аялуу их шиг боллоо. Тарны дуу октогоо чугаамд дуусгаснаас хамаг амтны болон миний сэтгэл ариусаад ариусан гэтлээд оюун ухаан сарвал болов хэмээн санав. За тэгвэл одоо тэр нөгөө бурхнаас маш их энерги авцсан, хүч авцсан, тэр их адистэд авцсан, тэр их адистэд буцаагаад хамаг амтны түгээгээд тэгээ хамаг амтны бүгднийг бурхан болгочиход байгаа байхгүй. Тэг ямар бурхан болгож байгаа нэхэр агшо боёо минтг бурхан.
Тэнгүү тэр Минтэг бурхтуу бүгдээрээ ингээд бүр хоторгоор дүүрэн байгаа тэр Минтэг уу Агшуу баяа бурхтуу бүгдээрээ энэ тарныг уншиж чана гэд надтай хамт уншиж чана гэж бодоод тарны дуу окторгүй төгөөмөл дуурсанаас хамаг амтан болон миний сэтгэл хариусаад хариусан гэтлээд оюун ухаан маш сарвал боллоо. Одоо тэгээд ерөөсөө би өөрөө Минтэг бурхны сэтгэлтэй тэр оюун ухаантай болчлоо, билэг ухаантай болоо гэж бодох юм шиг. За тэгээд таны надад уншиж тээ. Namoradna daraya ya om gam gani gam gani rozani rozani drodani drodani drasani drasani Bridehana Bridehana sarva varma parambara nimi sarva sadur nizaya Sen terlik daha düşer. Namu. Namu. Ratna. Ratna. Daraya. Daraya. Ya. Ya. Om. Om. Kamgani. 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 Rozani. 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 Drodani. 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 Tarasani. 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 Bredihana. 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 Sarva. Sarva. Karma, karma, barım, barım, baranimi, baranimi, sarva, sarva, sato, sato, ninza, ninza, soha, soha, namo, namo, ratna, ratna, taraya, taraya, ya, ya, om, om, kamgani, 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 rozani, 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 rozani. Drodane, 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 tarasane, tarasane, bredihana, bredihana, sarva, karma, karam, baram, baranimi, sarva, sato, ninza, soha, namo, ratna, tarayaya, om, Kamgane, Kamgane, Rozane, Rozane, Drodane, Drodane, Tarasane, Tarasane, Bredihana, Bredihana, Sarva, Karma, Baram, Baranimi, Sarva, Sato, Ninza, Soha. Та бүр богино хүн дайм байгаа. Энэ бүр амархан. Нэг нь уншаад байсан ч болно. Ом. Базар. Агшуу бая. Суха. Ом. Базар. Агшуу бая. Суха. Ом. Базар. Агшуу бая. Суха. Ом базар агшуу бая. За энэ тарны хууч бол маш их юм гэн дээ. Ялангуяа энэ Минтэг бурхны нэг тарныг уншихад хэдэн галуу тураас нүгэл хариуцдаг гэж байгаа. Дээрээс нь хэдэн галуу хийсэн гим алдаа байхгүй болдог. Маш их буян ураадаг. Бас дээрээс нь энэ тарны ингээд уншихад нас барсан хүмүүсийн хойноос уншихад маш их буян болдог. Тэр өөртөө энэ тэнд ингээд харж явахад өгсөн амтны малсыг эсвэл хүний ч юм уу одоо шарилсан тэр байх үед тийм газар явахдаа энэ тарныг уншихад тэр өгсөн амтны сүнс Агшуу бая уу Минтэг бурхны орн төрнө гэж. Минтэг бурхны орн хаана байна гэхээр одоо энэ бурхны одоо таван язгуурын бурхтын орны төсөмрүүдийн орой төлөлдөг тэр орой орчин болохоор голд нь бол одоо Вирозана бурхны орн байгаа. Тэгээ баруун талд нь зүүн талд нь болохоор энэ Агшуу бая бурхны орны нэрийг Абхирати буюу онгаа шин гэж дээд амгалан байсан орн гэж. Тэр орн байдаг. Тэр нь болохоор усан мохоттой хөхөнгийн дэм усан мохотын тийм орон байдаг. Тийм учраас нь Минтэг бурхан ч өөрөө хөнгөтэй. Усан мохоттой. Тэр нь Минтэг бурхан ч яг таалбад юм. Хүний өөрийн усан мохоттой байдаг. Хүн ч өөрөө маш их усан мохоттой шүү дээ. Ер нь энэ язгуурын таван бурхан чинь таван бурханд тавла хүний энэ өөрийн биетэй холбоотой байдаг. Хүнд юу байна вэ? Хамгийн ихдээ цагаан өнгөтэй байгаа тий. Цагаан өнгөний юм байх сэтгэлийн өнгө. Сэтгэл байна.
ay tuurhanen khokhon gwe te khokhon gn usam akhad usn yuim bi bidnus in bi hingin baag shi te chos doktorga otgin hingin yan zure usam akhad tege tene darad n shar sharan gn shoram akhad shoram akhad bolor ungiig todrold in nut mut te bugd shoram akhad hairs bed ta tene darad n yuim bi khe ulan ungte badam lugaj tsig gal akhad gal akhad n yuim bi khe hun zurkhnes ма зүрхэн ажиллаж байгаа нөгөө нэг ингээд юм долоон болгодог тийм учраас нь биеийн эрхт дулаа нэг таа байх юм хадгалж байгаа гал мөхөд энэ болохоор минт отог минт болохны мөн чанартай аминд яа хамгийн сүүлийн тэр ногоонгтэй акшо бай юу амого сэдэ гэж нэрлэдэг байгаа тийм амого сэдэ гэдэг нь номер нанцад гэж бурхан баг юу үйлэг үйлдэг бурхан агшо бай. Намбар намс биш юм чи юугаа намбар намс дондуу гэж бурхан. Ингээд ийм таван бурхан чинь тавуула. Ийм учиртай. Тийм учраас энэ таван бурханы чинь нэг нь агшо бай бурхан. Тэгэхээр таван моход хямрдаг юм байна л дээ. Өнгөхийн алдад шингэнэ шалтаал, тэгэл өтгөн шингэнэ алдаа, тэгээ явсаар явсаар хамгийн сүүлд хийм моход нь байхгүй болно. Хамгийн сүүлд гээд ингэ байхгүй болж шүү дээ. Тэгээ ер нь бол хоёр янзын баг хий байгаа шүү. Эхлээд хүний бид ингэж байдаг үлийн үрийг хий байхгүй бол тэр үлийн үрийг хий байхгүй болохоор хүн дахиж амьсгалахгүй бол тэрний дараа таван мохо дурагдаад өтгөн шингэн тэгээд гал юм уу эхч тулаан байхгүй болсоор хамгийн сүүлд маш нарийн хий буюу одоо тэр цав цагаан өнгөтэй нь юу гэж бурхан багч вирус ана гэдэг бурханы юм шинэ тэр сүнс биес гар сүнс биес гараа явах хүртэл 3-5 хоног тэр бол хүний биеинтэй хамт сүнс байж гэж альцсан үү. Тэгээ тэр үед яг энэ агшо баяа бурхны энэ тань ном маш хүчтэй болдгийг маань. За тэгээд одоо ингээд төгслөв. Хураах хэсэг болно. Намда ярисон зөрдөө дэ ране до ман хумла тим хум юм мик ми чаптал ло дот ми консел тугла тим марасим жот ми эма хо. За хураах хэсэг болно. Үзэгдэл дуу чимээ ухаан гурав бүгд биеийн дотгож хураагдлаа. Би өөрөө ч хоосон чанартай усаад өөрийн бие маань дээр доороос зэрэг хураагдаад зүрхэн дор шуу хум үсгийг чингэлээ. Бичиж байгаа шүү. За ингээд дараад нь хум үсгийч дараа нь зориг л үгээ төгөөмөл оршиг хогторгоо мэд гүндүү самбуу буюу самунда бадра бурхны зүрхэн чингэн услаа. Өгөөлөх санах сэтгэхийн цаад чандад оршиг гайхамшигт болов аймаах уу. За ингээд хураах хэсэг болно. Яг энэ өөх явцтай яг адилхан. Тэр хүн яг өөх явцыг одооноос ингээд татуулчаар өөхийн цагмаас зовлонгүй өөхдөг бас. Тэр энэ дээр яаж хурааж ийм хэ? Төрөний одоо ингээд хураагаад энэ сайхан тарныг үүсгэж хэвсэн шүү дээ. Тэгээд тэр тарнуудаа бүгдийг хураагаад өөрлөг биелүүг оруулаад тэгээд үзэгдэл гадаад үзэгдэл бүгд мөн дээрээс нь дуу чимээ авья. Мөн оюун ухаан гур бүгд биеийн дотгошоо хураагдлаа гэхэд яг зүрхэнд ингээд хураагдаад бүгд зүрхэнд ингээд жижиг маш нэг ингээд бүгд хураагдаад ингээд зүрхэнд бүгд шахагдаад байхгүй болно. За би өөрөө бас хоолсон чанарт уусаад өөрийн бие маань дээр болон доороосоо зэрэг хураагдаад доороосоо ингэж хураагдаад дээрээсээ ингэж хураагдаад яг өхүүийн процесс ерөөсөө хүн өөхөд бол хүний хөлийн өлмөнөөс яг тэр хөлийн улнаас эхлээд төрж байвал маш сайн байдаг хөөх. Тэгвэл бурхан болт гээд ингэж хураагдаад ингэж зүрх рүү ороод дээрээсээ бас ингэж хураагдаад ингэж хураагч байгаа зүрхэнд ирээд тэгээд зүрхэндээ ингэж хураагчих нь. За тэгээд тэр үед хумус гэж ингэнэ гэж байна. Нөгөө анхны үсгчээс хумусгийг бол яаж бодох вэ гэж одоо энэ хүний эрхийн уруу шүү дээ. Эрхийн урууны хэмжээт яг энэ дээр тэгээ н хумусг болохоор жин жижиг гэ одоо энэ эрхийн урууны хумсчиг. За энэ хумсны хэмжээт юм хумусгийг батна. Тэгээ хумаа бүр жижигрүүлээ жижигрүүлээ шар будааны хэмжээтэй болох байхгүй. Тэгж их бүр жижигхэн болоход нарийнхан хураа. Хомсгийн дараа зоригдлуугийн төгөөмөл орч хогтгоо мэд гүн самба бурхны саманда бурхны саманда баадра бурхны зүрхэн шингэн ууслаа гэж байна. За энэ утга нь юм бэ гэхээр нөгөө нэг бүр жижигдсэн баа нөгөө миний өрөө сэтгэл уу сүнс яг шар будаа шиг жижигхэн босгоор байгаа сүултээ нөгөө шар будаа нэг бүгд цацраад байхгүй болоод уусаад миний өрөө сүнс ингээ хаосон огтргуул шингэхийг хэлээд байна. За ингээ шингэчихээ саманда баадра бурхны зүрхэн шингэн ууслаа гэхээр одоо огтргуул цацгүй төгөөмөл байгаа гүндэ самбуу гэдэг бурхны зүрхэнд миний орын сүнс ингээд алгуулчихж байна. За энэ бол одоо хамгийн дээд бурхан болж гэгэрч байгаа арган тэр. Тэгээд өгүүлэх санах сэтгэхийн цаа чандад орших гайхамшигт болов аймаах. За тэгээд энийг уншид дууснаа дараа юу ч бодохгүй бодлоосоо юу ч хүлээж авахгүй мөн дотор байгаа бодлыг юугийн ч гаргахгүй төлөхгүй
маш сайхан амгалан өөрийнхөө сэтгэлийг байгаль язгуур чанарт уусгаж ингэж бяцлахна. Ингээд дуусчихна. Ингээд хэмээ Минтүү бурхны урсгалыг таслах юм их содрыг аглыгийн шүтгэж махарх тэргүүдний төвчиг лоо бүрүүл гэлэн давжид нэмээ бай бичлээ гэж. За ингээд ном ингээд өгчихсөн. Энийг сайхан уншиж байгаа. Хаа хаа минийг унаж өгсөн чи ерөн бүжиг мажиг юм чи хийж үзээ. Яа нэ момент бүрэн гоноогоо нэг зүгээр шоу. За надад ийм сайхан байна. Хамаг алтын тусад зориулаад дөрвөн шат номыг дагаад уншаарай. Бодийн дээл. Эрдний сэтгэл. Төрөг нэгэнд нь төрөг болт байгаа. Төрсөн нэгэнд нь төрсөн. Ист ороодч. Улам дэшээ. Аривчих болт байгаа. Аривчих. Бодийн дээд. Эрдний сэтгэл. Төрөг нэгэнд нь төрөх болт байгаа. Төрсөн нэгэнд нь төрсөн. Ист ороодч. Улам дэшээ. Аривчих болт байгаа. Аривчих. Бодийн дээд эрдний сэтгэл төрөг нэгэнд нь төрөх болт байгаа. Төрсөн нэгэнд нь ис дөрөдөж дөрөдөж улам дээшээ харивчих болт байгаа. Яагаад ном төслөө сайхан боллоо баярлалаа. Сонсож байна уу? Бүгдээрээ сонсон сайн сайхан нам. Ойлгосон уу? Юу яривдаа? Сонсож байна уу? Сонслоо багш сайн байна уу? Ойлгосон уу? Юу яривдаа? Сайн зам байна уу? Жин амны минь төрөй. Сонслоо багш сайн байна уу? Баярлалаа. Сайн байна уу? Сайн зам байна уу? Жин амны минь төрөй. Оо баярлалаа. Тэгвэл ох шин оны минь цаах цаах масса шин антон масса бен я заа минт урхны ерөөл унши да цаах сансара акшо боё гэж отов үл хөдлөж урхны ерөөл маш хүчтэй ерөөл шүү сайн сансара Allah'ım yolcu, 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 Allah'
Thank you.
Насан туршдаа гэрээс гарах тэргүй тэнг бүтээгээд 18 ерөлийг бүтээх болтугай. Түүнчлэн дөрвөн нөхдийн гим унлыг үл өгүүл хийгээд бурхан болох оронд унлын дуу төдийгч үл дуурсхан ариусгах бөгөөд эрдэм төгөлдөр тэргүүтэн 7 их ерөлийг шамдан бүтээх болтугай. Тэр мэд агшуу баяа бурханы идэл явдлаар цаг үргэлжид бурханы орноос бурханы оронд одох бөгөөд түүнчлэн залрсан нугуудыг баясуулан үйлдээд горомхон зуурч гисэн сэтгэлээс үл гарах болтугай. Цаг үргэлжид ариун явдлаар явж гадуур одсон ч номын явдлыг зохион үзүүлэх бөгөөд тэр цагт миний бие сэтгэл мухардан зүдэрхэнч өчүүхэнч үгүй болтугай. Номыг өгөгч түүний буйны чуулган хедийж инэ. Өөрийн бурхны орон түүнд бод сэтгэл нугуудаар цаг үргэлжид арилжин дээдийн номыг үл мартах бөгөөд алин ерөөлөөр орон энд төрөх болтугай. Тиймээс дугуулгасан бурхан нугууд луга үргэлж хагцал үгүй. Бишрэнгүүгээр маш их шатралах бөгөөд шулам болон шулмын язгуурын тэнгэр нугууд бүгдд дахин хизээч шалтак олж бүв болтугай. Тэр мэтэр өвөр ямагт дээдийн номыг хүсхийн учир амтан тэдгээр дээдийн номыг хүсхий дор. Тэр нугууд тэрчлэн эрдэм дугуулалгүйгээр би ямагт бодсодвагийн идэл явдлаар явах болтугай. Би эндээс үхэж игүтхүй цаг дор эдэрхий баясгаланд ариун орон дор ялад төгс нөхчгсөн агшуу боёо бурхны дэргэд төрөх бөгөөд бодсодвагийн явдал мөрийг бүтээн баясан цэнгэх болтугай. Эцэг өвгүүд бодсодва ганда хастин тэргүүтэн орон үүнд их бодсодва баатар нугууд эрдэм хидийчнэ буйна надад түргэн төгөлдөр болтугай. Бурхан нугууд үргэлжид цаашаан магтах болтугай. Тэр мэд ялгуусан болон шавь тэдгээр ял төгс нөхчгсөн дээд бодийг илэрхий иш үзүүлсэн чилэн бий байрж харьж үл нэцэн бурханы газрыг олох бөгөөд бодийн дээдэд ишийг үзүүлэн авшиг олох болтугай. Ялгуусан түүний дээдийн номыг барих бөгөөд бод явдлаар бүгдэд үзэгдлийг үлдэх бөгөөд хоёр чуулганы далайг оготуулаад амтны далайд машид боловсрон үйлдэх болтугай. Товчл бас агшуу баяа бурханы тааллыг үлдэн явдал ёроолоор явах бөгөөд илэрхий баясгаланд оронтой адил сацуу ариун ертөнцийн ялд төгс нөхчгсөн түүнтэй адил хутгтыг илт үйлдэх болтугай. Химэн зүрхний угаас ёроолыг тавих доон. Арма бачино, арма бачино, арма бачино. Карма бачино. Тодон дорже ломбарче мелоинше тудорже амбадорже дудорже дорже минтулачан цало. Намо вагавати акшобая татагатая. Арахате самьяк самбуддхая тадиятха ум камгане камгане розане розане дродане дродане драсане тарасане
Bradihana, Bradihana, Sarva Karma Brahm Bharanime, Sarva Sato Nyansa, Soha. Om Bajrakshobaya Soha, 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 Om Bajrakshobaya Soha. Namo Vajrakshobaya Dattagataya Arahate Samyak Sambuddhaya Tadiyata Om Gamgane Gamgane Rojane Rojane Drodane Drodane Drasane Drasane Bradihana Bradihana Sarva Karma Brahm Bharanime Sarva Sato Nyansa Swaha Namo Vajrakshobaya Tathagataya Arahate Samyak Sambuddhaya Tadiyata Om Gamgane Gamgane Rojane Rojane Drodane Drodane Drasane Drasane Bradihana Bradihana Sarva Karma Brahm Bharanime Sarva Sato Nyansa Swaha Namo Vajrakshobaya Tathagataya Arahate Samyak Sambuddhaya Tadiyata Om Gamgane Gamgane Rojane Rojane Drodane Drodane Drasane Drasane Mridehana Mridehana Sarva Karma Brahm Bharanime Sarva Sato Nyansaya Soha Энэхүү тарин уншны тус эрдэм юу хэмээвэс нүгэл хэлэн зариулсан хүчтэй. Үргэлж уншвал урдын олон төрлийн дамжсан нүгэл ариусна. Өдөрт 3 уншвал завсаргүй 5 нүгэл ариусна. Өдөрт 1 уншвал муу тэмдэг, муу ёр, муу зүуд, өлзий бус зүйс ариусна. Тайм хэмээн альцсан байна. Мөн тариныг бичиж хуйлаад Мөрөндөө хадгалж авч явбал цаг усын үхэлд өртөхгүй. Нинжин сэтгэлээр амьтдад дуултахаар уншвал 3 муу заянаас гэтлэн. Хин нэгэн завсаргүй 5 нүгэл номыг төвчсөн гэм. Утгатан хуврыг доромжлон гутаасан зэрэг нь тарныг нэг харсан төдийгөр үхэхийн цагт минтүг буюу агшаа боёо бурхан өөрөө залран ангаашин буюу абхиратигийн орон Монголоор дээд баясгаланд амгалангийн оронд залах болно. Гиван дээн юрдуудо дуржи минтүг дүвжирна дуваа жигжам малюба. Дээ салаа голбур шоуг ум бацарсаду самая ману балая. Бацарсаду дэнаба дишто дидо мебава судо хая мебава. Subahaya mebava, anurado mebava, sarvasidi mibra yata, sarva karma zuza me, zidon shiriyan kuru hum, haha, haha, ho, vagawan, sarvandata gada, bazra meme, munza, bazra bava, mahasamaya, sato nga.
Минтэ бурханы магтаал. Ялд төгс нөгчөгсөн хэр үгүй саран адал лагшинтай. Ялд төгс нөгчөгсөн мянган нарны гэрэл цацарсан. Ялд төгс нөгчөгсөн хэр үгүй цэцгийн мэлмитэй. Ялд төгс нөгчөгсөн бадам цэцгийн үндэс тоос үгүй шүдтэй. Ялд төгс нөгчөгсөн эрдмийн далаа мэт бөгөөд олон эрдэн гарахын орон болсон. Ялд төгс нөгчөгсөн бэлгүүний усаар дүүрсэн далаа даяан нь сая саяыг дүүргсэн. Ялд төгс нөгчөгсөний хоёр өлмөд нь хорл хурд зурагдсан бөгөөд тойрсон хүрээ цагирг нь мянган хигаастай. Мотрин болон өлмийн хурууны завсар нь торон салсч чимэгтэй. Өлмийн хурууны завсрын тор нь усны хаан хон шумууны сарсан савруу мэт. Алтан уус садил машид баясгалантай. Ялд төгс нөгчөгсөн хэр үгүй алтан уусын эрхэт. Эрдэн бүгд нь сүмбэр уул адил эрхэт бөгөөд Уусын хаан сүмбэр уулын ирэхэд бурхан танд урмөрг мөө. Түүнчлэн заларсан саран усан туссан саран адил. Огторгүй луга адил сацуу бөгөөд элэв зэрэглээ адил тачаал үгүй. Ялд төгс нөгчөгсөн хэр үгүй дор мөрг мөө. Бурханы зүрхний үндэс суурьнд сэтгэлийн сарн хот мандал дээр дуу тарнийн эрх нугуу толин тусан дүрс мэт тодорлоо. Хэмээн өөрийн зүрхний сарны хот мандалын төвд хум мүсэг түүнийг тойроод тарнийн эрх эргэж байна гэж бодоод уншлах тарн Галбин галан хүрд мэт эргэлтэн хилэн цүнглийг ариусгаж байна гэж бодож тарныг олонтаа уншаарай. Жамбалбаво жидро жимбаатан гундуу самбоо диян дэшэндэ дэдэ гүнжи жисуу даглавчыр геван дэдэ тамжи арабтуу ngo. Дүсэн шивэ жалба тамжи жэн ова галба чуйдо агуан дэ даги гэвэ цава дэгунжи. Самбуджи чарабдон обрэджи.